Манай энэ хөлөмж их сонь төвхтэй. Энэ салхитын тэнд явж исэн чинь нөгөө автобус шүү дээ. Автобусны ингээд ийм юу зардаг одоо сэг гэх юм уу юу гэх юм. Сандлын зардаг, цонхын салгаж аваа зардаг. Нэг тийм газар очиод тэгээд энэ баахан цонх авцсан. Хэрэг болох байх гээл. Дандаа автобусны цонх. Тий, тэгээд би нэг автобусны цонхоор хийсэн шүү дээ. Энэ хөлөмжийг автобусны цонхоор хийсэн. Тэ? Энд өгөрцөө байна. Тэр чинжүү байна. Тэнд гүзээлзгэн ургадгийг. Энд шанцаа байсан, шанцаагаа хураагаад авцсан. Тэ, одоо ингээд сайхан ургацсан байгаа бас энэ аралдаа тэ. Энэ байна. Тэр байна. Ингээд өгөрцөө бол тасрахгүй шүү дээ. Тэгээд их гоё амттай, их гоё шүүслэг өгөрцөө. Манай энэ өгөрцөө тийм өгөрцөө эндээс гардгийн бардгаар өгөрцөө. Арваад төрлийн моднууд тарьсан баха. Тэгээ одоо энэ чинь шүү дээ. Тэхий шээг байна. Нөгөө омоноос мойл одоо ургаж байна. За би гацуур нэм тарьсан, хус нэмж тарьсан. Тий, за тэгээд энэ нөгөө юу голтбор тийм ээ. Тэргээл зөндөө олон моднууд тарьсан. Тэгээ гацуурууд маань зарим нь ургасан, зарим нь одоо бас би ургуул чадаагүй гэх юм уу та тий. 10 гаруй төрлийн мод бий, жимсний моднууд бий, нөгөө зүрхэнд уудаг. Би ч одоо өөрөө бас зүрх тааравтай. Тэгээд долоог нь манай дургадгийн, үхрэнүүд дургадгийн, мойл ургадгийн. Энэ одоо энэ цэцгийг би бас тарьж дуршиж үзээд байгаа энэ өндөр ингээ ургадаг энэ цэцгийг их гоё цэцгэлдгэлийг бас одоо нэрийг би сайн мэдэхгүй. 2 дахь жилдээ энэ одоо энд ургаж байна. Тэгэл би одоо ургуулах гад үзээл байгаа. За тэгэл үрэлнүүд бол зөндөө бий. Алим тарих гад манай энд жоохон сэрүүхэн тийм задгаа салхитай. Алим би ургуулж чадахгүй байгаа юм. Гэхдээ яг хоо тэгээд өөрсдийнхөө хэрэгцээд энэ чинь байцаагаа тарьсан, сонгоноо тарьсан, нарийн ногоонуудаа одоо өгөрцөө, помидор, чинжүү. За тэгээд шанцаа одоо эдэргээд л тарина штэ. Арчлаад байвал ургана. Модыг ч одоо суулгаад орхихоос гадна арчилна гэж байна. Хөрсийн. За тэгэл услгаагийн намар цэник хаврын цэник услгаа эдэргээд бүх юмнуудын сайхан хийгээд ах юм бол мод ч бас ургамал чинь ер нь сайхан ургадаг шүү. Тий. Байцаанд жоохон дурлах маягтай. Тэгээ байцаатайгаа танилцах зорилгоор энэ жил эндээ нэг байцаа, их дургцын байцаа тарьсан. Тэрийг хураагаад дууссан. Хураагаад дараад, даршлаад. Тэгээд өөрснөөс илүү гарсан зүйл зарим нэгнийг энэ бас хүн амьтанд өгөөд ингээд л байж штэ. Бас байцаагаа зүгээр тарихгүй бас орс аргаар даршлаад худалдаалж явах шиг байсан. Тий, ер нь байцаа их хүнд бол маш их хэрэгцээтэй юм ургамал. Энэ цацраг нь их хөөрхөн ургадаг шүү дээ. Манай цацраг нь. Тэгээ би бол одоо хадмын хөргөн болцсноос хойш бол даршилсан байцааг бол хэрэгэлсэн. Тэгээ тэрний ач тус юм би одоо ийм гизгүзээ байхгүй шүү дээ. Тий, жими улсууд намайг гэдэг найдаж чи жингээ айгүй мундаг үрд. Би өөрөө ойлгодог. Би өөрөө угаасаа тийм төрөлхийн мундаг юм байх гэсэн чинь байцааны ач тус байсан шиг байгаа шүү. Би одоо бодоод байна. Одоо насч дээр гарлаа, тэтгэвртэй суучлаа. Тийм ээ, зав зай гарч байна. Тэгээд хүүхдүүдтэйгээ нийлээд, үрээч нартайгаа нийлээд байцаа даршилдаг нэг тийм жижигхэн цех маягийн юм. Гэх юм да. Гэртээ одоо би таард орж харуулсан заяа. Тийм вэйц ингээд зугаатай хүнд хэрэгтэй юм хий. Тэ гээд ингээд байж штэ. Манай үхрийн нүднүүд тэргээр ургаж байна. Манай энэ мал хөөрхөн ургасан байгаа тий. Тэ одоо идэж болно энэс. Мал
дээр өндөр ургасныг би одоо төвж авч чаддгүй маа тэгээ шоу иддэг юм. Энэ хавийнхаа шоу антны гос хоолно яах вэ? Энэ суултуур яадаг. энэ манайх байранда засварыг нойлын суултаар хотын байранд энтх байранда хийгээд хаях гэсэн шинийг л хайрын сагтаад ийж цэцэг тарьдаг. Тэр цаанд гүзээлзэг тэнд ороод хүүхдүүд бас гүзээлзэг нийтэн гэх мэтчлэн 7 буудал хавар дахин төлөлтөнд орлоо шүү дээ. Зөндөө олон айлууд нүүсэн чи ингээд харсан нөгөө айлууд чи хашаагаа авал юмнаа буулгал ингээд явсан чи зөндөө олон мод үлддэг юм. Тэгээ би дотроо их харамссан. Одоо энэ барилгынхан бол бульдозердол термомодыг одоо яах бол те манай энэ хотын захиргаа энэ төөхүүд те тэрийг ингээд үндсээр сайхан аваад ингээд нүүлгэн шилжүүлдэг нэг тийм ганц машин багтал Улаанбаатар дуулна хангалттай тийм машин том төхөөрөмж гарсан шүү дээ. Гэхдээ нэг тийм авчираад энэ моднуудыг гэдэг би миний өөр ингээд одоо хүртэл ингээд гол харлаад идэв шүү дээ. Тэр мод ч нь биш дээ 20 30 40 50 нас одоо манай энэ мод гэхэд надаас 2 ах мод шүү дээ. Яг энэ олон улсын байгууллага манай хашаанд орж ирж нэг таарад тэгээд модны нас бид нар тогтоож яваа ингээд танаа хашааны модыг үзье гэдэг. Энэ модыг үзсэн. Ингээд нэвтүр өмддөг юм бэлээ. Тэгээд ийм юу гаргаж ирээ. Энэ модонд гэм хортой гэсэн ямар тийм байхгүй гэдгсэн. Нэрийг гэм хоргүй нь одоо сайхан ургаж байгаа. Бараг 10 жилийн өмнө толдгсон. Надаас 2 ах байсан. Энэ шавар баарнуудад айцгаа ингээд исгэн сайхан. Өдөртөө исгэн. Одоо эсгэж байгаа байцаа. Одоо бүгд эсэлтнээсээ гараад тэгээд энэ хөргөгчөнд нэг 48 доотлон 48 цаг болгодог юм. Одоо энд тэгэл савлгаандаа ороод хүмүүсийн гар дээр очинд одоо энэ тэр ингээд хийцэн ингээд зорилтын самнууд хийцэн ингээд бичдэг. Мөн дэвсэн даа радио оролцоод хийж байгаа. Одоо бүгднгийн энэ би өөрөө манлайлж байна. Тэ одоо энэ ингээд энэ савлгаатай энэ манайх ийм 2 төрлийн байцаа гэдэг юм. Нэг нь ийм луунтай холимог, нэг нь ийм дан энэ герман одоо төрөнийг тагалцахтай иддэг гэдээс тэр энэ бол гиз дотрыг маш сайн цэвэрлэнэ. Ялангуяа жим барьж байгаа хүүхнүүдэд төр бол их дорлж байгаа. Тэ ашиг тусын тэдэрч ус уншаад олоод мэдсэн байна шүү дээ. За энэ бол одоо Монгол ирчүүдийн яг хоолны ачир. Жинхэнэ нөгөө хүн толоо идэх үедээ энийг хачирлаад идэх юм бол тэгээд шингэлт мэнгэлт одоо тийм ээ тэр одоо таргалалт өөхлөлт гэдэгт бол санаа зовх юм байхгүй хэрглэж болно. Тийм учраас ер нь миний байцаа гэдэг бол Монголын залуучууд гидсгүзээгүй хайтайхан болох байх гэж гордод байгаа шүү дээ. Хамгийн гол нь би өөрөө дуртай юм. Миний найз нөхдүүд надад их урам өгсөн. Манай дээрэл те миний эхнэр битэрийн хийсэн байцаа гэдгээр ямар гоё юм байл гэдэг амтрах хийдэг. Тэр нь урам өгөөд тэгээ манай шавнар намайг хатгасаар байгаад энийг хийлгэж байгаа юм. Манай шавнар цагаан сараар ирээд зарим нь багшаа нөгөө байцаа чинь байна уу гэд байгаа шүү. Тэгвэл ширээн дээр тавихгүй яасан юм бэ гэд тэгээ гаргавсан. Яг багшаа ёстой юм. Оюутнаас санаг ичээр багшаа та энийг хийгээч бид зараач бид даваа л да гэд. Ингээд л намайг сэтлөөгөөд л энийг хийлгэсэн манай шавнар тэгээд сайхан юм байна. Болж игэл өөрсдийнхөө чанарыг амтыг хадгалах гэсэн гэж их мэрийж байгаа. Тэгээд хүүхдүүд маань ч их сайхан дэмжиж байгаа бас. Тэгээд хүүхдүүдтэйгээ нийлээд тэр вааранд энэ шавар вааранд исгээд тэгээ энэ савнд иссэнийхэн дараа энэ савндаа хийж хөргөсөндөө хийгээд нэг 48-аас дээш хугацаанд эсэлтийн цогсоож байгаа юм. Тэгээд сайхан савлаад тэгэл хүмүүстэй хүргэж байгаа.